Гуйдаа гуулж хөзөө гэдэг шиг тэгээ хуулийг батлаад өгсөн чинь бас тэгээд дагуулад худалдан авалт, техник тоног төхөөрөмжөө одоо шуудаар худалдан авах шаардлагатай байна гэдэг ингээд оруулаад ирэх юм. Шүүхшинлэгээний байгууллагын шинжилгээний лабораторийн техник тоног төхөөрөмж, програм хангамжийг одоо техник тоног төхөөрөмжийг нийлүүлчих компани олдохгүй нь гэж юу? Үнэхээр тэр мэдээллийг нууцлагч техник хэрэгсэл уруулж бодсон нь бол одоо тэгдгийн байгууллаг гэж бодоход эн чинь өргөн өрөөтэй шүү дээ. Маш том хүүдийн нээчлээ шүү дээ. Танаатай холбоотой бүхэл одоо худалдан авалтуудыг үндсэндээ шуудаар тендер зарлах нь л дээ. Шууд гэрээ байгуулад эн чинь бүхэл юмыг нээлттэй болгоё. Энэ төрийн юм болон орон нутгийн өмчийн өрөнгөөр бараа ажиллагаа худалдан авах тендерөө хөлч одоо нээлттэй байлгыг л гэдэг шүү дээ. Гэтэл одоо тэгээд дагуулад ингээд шууд л одоо нэг нөхөртөл ашиг сонирхлын зөрчил үүсэх юм биш үү дээ. Нөгөө эрүүгийн хувь албаншалын авилга албаншалын хувь чинь одоо чангарцсан шүү дээ. Тэгээ өөрсөндөө бас ингээд лай хурааж байгаа юм биш үү? Тэгээ маш том хүүдийн нэгэд ингээд лабораторийн техник тоног төхөөрөмж бол лабораторитой мэрэгжлийн алтын газрууд эдгээр бүгд лабораторитой шүү дээ. Тэгээ бүгд л одоо техник тоног төхөөрөмж тендер зарлал худалдаж авдаг шүү дээ. Тэгээ танаа дээр болохоор яагаад болохгүй болчиход байна? За тэр уруулж өдсөд бол үнэхээр асуудалтай байдг нь үнэ. Тэгэхээр би бол одоо лабораторийн техник тоног төхөөрөмж гэдэг нь бол хасчмаар л биш. Тэгээ үнэхээр одоо тэр мэдээллийг нууцлагч техник хэрэгсэл, нууцлагч уруулж бодис гэдэг нь бол одоо үнэхээр тэр ахгүй байгаа бол худ шууд худалдаа авалтаар нь хийгээ. Тэр сандал ширээ одоо өөр юу гэдэг нь техник хэрэгсэл компьютероо хүртэл танаар шил шууд худалдаа авалтаар л хийх нь шүү дээ. Техник тоног төхөөрөмж дотор ч орно шүү дээ. Энэ дээр нэг хариулт өгөөч. За хин хариулах аа. За. Буянбат хатар хариул ээ. 6 номерын микрофон ээ. Ажтай хэсэг. Ажлын хэсгийн 6 номерын микрофонч. За. Сандаг өчр гүшүүний асуултанд хариулъя. Одоо энэ койкогийн төслөөр лаборатори бол орж ирэн дагсан тоног төхөөрөмжүүд бол тэр болгон байхгүй гүйцэтгэж байгаа. Бид нэр энэ тоног төхөөрөмжийг цаг тухайд нь яг мэрэгжлийн төвшний тоног төхөөрөмжийг л худалдаа авах тухайл ойлголт байгаа. Ажлын хэсгээр бол бас яг ингэж яриад энэ лабораторийн гэж бүр тодруулж оруулж ирсэн юм байна. Тэгээд сая сайтын хэлснээр тэр тоног төхөөрөмж гэдэг нь бол хасаад програм хангамж оруулж үтсгээ явуучихд бас болохгүй юм байхгүй нь. Гээд чи одоо төслөө дэмжиж явах хэрэгтэй шүү дээ. Байгуулгын дарга очиж. За хин нэмэлтэр хин хариулах юм. 4 номерын микрофон. Ажлын хэсэг. За хуульчид дотоод хэрэг юм жимхүү. Сандаг учир гүшүүний асуултанд нэмэлтээр хариулъя. За шүүх шинжилгээний байгууллага бид нар энэ тендерийн хууль дээр бол бүх шүүх шинжилгээний байгууллагын техник хэрэгслийг бол өргөн хүрээгээр худалдаа авахыг бол шууд худалдаа авалтанд оруулаагүй зөвхөн тодорхой шинжилгээ хийхтэй холбогдсон лабораторийн техник тоног төхөөрөмж програм хангамж мэдээллийн нууцлалттай техник хэрэгслийг оруулж үтсгийг бол зөвхөн шууд худалдаа авалт хийхээр оруулж ирсэн. Одоо өнөөдрийн хэрэгжиж байгаа төрийн болон орон нутгийн өмчийн өрөнгөөр бараа ажил үйлчлэг худалдаа авах тухай хуулиараа бол хэдийгээр одоо гадны лабораторийн техник тоног төхөөрөмж нийлүүлдэг үйлдвэрлэлүүдийн дистрибьютор компани ч байдаг юм уу? Энэ компаниг бол заавал Монгол улсад нийлүүлэхийг шаарддаг. Гэтэл Монгол улсын жишээ нь одоо яг энэ чиглэлийн тоног төхөөрөмжийг нийлүүлж байгаа компаниуд ийм дистрибьютор ч байдаг юм уу? Туцхай итгэмжлсэн ийм эрх байхгүй тохиолдолд бол энэ нийлүүлэгдэхгүй. Тэгэхээр бид нар бол энэ хуулийнхаа хуулиараа бол заавал тодорхой хэмжээгээр 3 удаагийн ч байдгийн 2 удаагийн тендерийг бол зарлах шаардлага болд. Тэгэхээр ингээд бүтэн жилийн хугацаанд бол хугацаа алдах.
Тэгээ оруулж үзэх тасрах юм уу? Нөгөө эвдэрсэн техник тоног төхөөрөмжийг бол засах зэлбэг эрсдэл байхгүй тохиолдолд суулаад нөгөө шүүхийн шинжилгээ хийх шинжилгээ хийж дүгнэлт гарах энэ процесс ажиллагаа удаашрах нөгөө эрүүгийн болон иргэний захиргааны арбитрийн хэрэг маргаан шуурхай тасралтгүй үргэлжлэх энэ нөхцөл байдал бол алдагдхад хүрдэг. Тэгэхээр бид нар бол өнөөдөр яг энэ хуулийн дээр бол ингэ тодорхой хэмжээгээр оруулж өгж байгаа. За энэ хуулийн төсөл дээр шууд гэрээ худалдаа шууд худалдаа авах гэрээнд оруулснараа бол илт хад байдалч байдгийн өрсөлдөө хязгаарлах юм бол байхгүй. А хэдийгээр шууд худалдаа авалт хийгдэж байгаа ч гэсэн илт хад байдал болон шилэн дансныхаа тухай хууль болон тендерийнхаа хуулиар бол нээлттэй илт хад ингэж мэдээлэгдэх ёстой. За хоёрдугаарт нь энэ худалдаа авалт шууд худалдаа авалт хийгдэхдээ бас тодорхой хэмжээний харьцуулалтын аргыг бол хэрэгэлдэг юм байна. За асуулт тодорхой. За гамбат гишүүн асуултаасаа.